Вот это меня. Наверное, пиздец. Өмнөд амьдрах сайхан. За үзэгчдээ тэгэхээр бид бүхэн Хинтэн аймгийн Мөрөн сумаар аяллаж хүн ард яаж амьдрал түүх ёсоншлоо танилцж явна. За ингээд бид бүхэн бас зуны одоо гэр цэцэрлэг тийм ээ. Одоо сайхан хүүхдүүдтэй ажиллаж байгаа үйл явцтай танилцах гээд ирчихсэн байна. Тэгэхээр сумаасаа нилээд хол одоо бид бүхэн ирсэн байна тийм ээ. Тэгэхээр та бас өөрийгөө танилцуулах гоё юу? Цэцэрлэгийн маань үйл ажиллагаа тийм ээ. Мөрөн сумын хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагаа ер нь хэрхэн яаж явагддаг вэ? За, манай Мөрөн сум бол 3 бүлэгтэй байдаг. Тэгээд нийт 75 хүүхд хамрагддаг. Цэцэрлэгт хамрагдаагүй энэ жил бол 47 хүүхдийн 30 хүүхд нь яг энд хамрагдаад үйл ажиллагаагаа явуулж байна. За, гэр цэцэрлэг гэдэг нь сургуулийн өмнөх боловсрол хамрагдаагүй сургуулийн өмнөх боловсролын хүүхдийг хамруулах зорилготойгоор хичээлддэг. За, ингээд бид нар 21 хоногийн сургалтаар хүүхдтэд одоо бүхэл үйл ажиллагааг хөгжүүлэх үйл ажиллагаа, тоглоомоор хөгжүүлэх, хичээлээр хөгжүүлэх, хэл яриагаар хөгжүүлэх гэд бүхэл үйл ажиллагаагаар бол хөгжүүлэх үйл ажиллагаагаар хүүхдийн сургалтыг зохион байгуулж байна. Энд би өөрөө багшилж байгаа, мөн туслах багштайгаа бас тоогооч нартай нэг ирсэн байгаа. Тэгэхээр одоо энэ зуны гэр цэцэрлэг гэхээр сумын төвөөс хүүхдүүдийнхээ тоглох, тоглоом, за бусад хичээлийн хэрэгэл бүгдийг одоо наашаа зөөвөрлөл ирэн шүү дээ. Тэгэхээр яг одоо энэ хүүхдүүд маань те одоо мэдээж хэрэг яг уурхаа хажууд байх шиг үн те. Уурхаачдын хүүхдүүд ерөөхдөө дамгаа байна уу те. Сумаас хэдэн километр? За, сумаас яг энэ чандганы уурхаа маань бол 25 км зайтай байдаг. За, тэгээд бүх сургалтынхаа материалыг зуны сургалтын 21 хоногийнхоо бүх хөтөлбөрийг боловсруулад нас шитгүүд нь боловсруулад энд холин бүлгийн хүүхдүүд явагддаг л да. Хоёр наснаас ахуулдаад 6 настай 7 настай ч хүүхэд бай. За, тэгээд энд бол ихчлэн малчтын хүүхдүүд байдаг. Уурхаа хүүхдүүд биш, малчтын хүүхдүүд. 5 дугаар багийн малчд байдаг. Тэгээд энд нөгөө совилт гэж ажилтдаг болохоор бүх багийн хүүхдүүд бас ээж аваагаа дагаад ирдэг. За, өнөөдрийн хувьд бол хүүхдүүд бол чөлөө авсан байна л да. За, чөлөө авсан шалтгаан гэвэл одоо аймгийн наадам болж гин, үлцгийн тосны наадам болж гин. Тэр утгаараа бас зарим хүүхдүүд нь чөлөө авчихсан юм тий. Тэгээ 5 6 настай хүүхдүүд нь өвчлөн морио унцдаг юм билээ. Тэгээд чөлөө авчихад байгаа. За, тэгээд хүүхдүүд маань бол сая бас 14 хоногийн хугацаанд 7 хоногийн өмнө тайлан тоглолт хийсэн байгаа. Юу сурч мэдсэнээрээ. За, тэгээд хамтран ажиллаж байна. За, хүүхдүүд маань тайлан тоглолт хийсэн хүүхдүүд энэ дунд байна уу? Байна. За, тэгвэл одоо бас сайхан тайлан тоглолтынхоо хэсгээ сонирхуулж болох уу? Болно. Мөн хотын минийхүүд юу сурсан дугаад болоод өгч. Махта. За, за, багш нь хэлж байна. Чамаг энэ зурагтаар авах гээд байгаа юм байна шүү дээ. Сайн хэрэг. Минийхөө өөрөө танилцах хэний мөн хот? Машраа, хоёлаа танилцъя. За. За, гараа. За. Сайн байна уу? Намаа Баясгалан гэдэг. Намаа мөн хот гэдэг. Хэд настай вэ? 6 настай. За, минийхөө ч сай концертер ямар дуусан юм? Сайн хэр юм уу? За, минийхөө тэр тийшээ хараарай. Тэр гой гэрэл биш үү? За, байж л та. Тэр гой гэрэл биш үү? Тэр гэрэл рүү харж байгаа дуул шүү дээ. Дуултаа гараа ингэж эргүүлэх хэрэгтэй юм уу? Үгүй юу. За, нэш. За. За, ингэж байгаа. За, эхлэр. Сайн хэр үрэвэл саатер намлах газраас сайлах эсгэрүүлэш шүүгүүлэ сурн жала өрөг цэ гинга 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 сурн жала өрөг үзэ хэлэн хар үрэмэн урбан бэри газраас. За, ингээ хоёлын ингээ дэхүү энэ чи ам дотор дуулаад байна заа юу ингээд ингээд ингээ гэдэг юм чи чанг шууд ингээ чанг дуул чадан те чанг дуулдаг үстэ. За, түү чангад бол. За. Хэрэрэмэн саадаг
гадра сайлах төрөлө чөөгөөса сурмж өргөөсэ гинго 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 сурмж өргөөсэ илэн харуремэн горбан бэрин гадра сайлах төрөлө чөөгөөса сурмж өргөөсэ гинго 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 сурмжалаа өргөөсэ хэлэн хар үрэмэ урбан бэрэн гадраас сайлах. Оо яасан? За за за. Яасан? Чэжний ягаад юм? Болдгоо юу? За яах яах. Бас нөгөө камераар битчингүүд бас ичээд ах шиг байна тийм ээ. За. Намаа баясгалан гэдэг. Намаа гамуударан гэдэг. Хэд настай юм? 3. Гурван настай мөн? Тийм. Ямар дуулах юм? Дуулах юм уу? Ухаалал. За, тийш харж байгаа дуулах шүү. За яа. За, чанга дуулах шүү. За. За. За, эхлэе. Гал ууны дэд дэхэ, усан даад хүрхүү, гах хайн торай. Эхтээл хүрхүү харам бэсэд эмэгээн хартаа хатсэм шүү мухай зал. Болцноу? Баярлаа. Баярлаа. За. За. За, Нашир. За. Баяс танилцсан байлаа. Намаа баясгалан гэдэг. Манай бай дадай үдэгээ гэдэг. Аа, миний хэд настай? Дуян. Дөрүү настай юм. За, миний хий шаараа. За, ий ший шаараа зогсчих. За. Алгуу ядэ гүхэдэ дадаг бэлхан агаага ээ уян бахуэ олон ядэ дүвүүдөөд дэдэ дэдэ дүлэ дэгүү эдэ хоггэд дагүү явдаг бэлсэн дэсэ үдэг бүбүг дадэ дангна царэ үдэ дангна мэнэ. Болцно. Баярлаа. Баярлаа. За, үзэгчдээ сумдаа сайхан амьдрий өрөөтэй нэвтрүүлэг маань Хинтээ аймгийн Мөрөн сумаар аялаж байна. За, ингээд бид бүхэн Мөрөн сумын 5 дугаар баг буюу Чандган багн дээр хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд багийн бас эмчтэй уулзах гэж байна. Ингээд хоёлаа танилцъя. Намайг Баясгалан гэдэг. Таны алтрын гэдэг вэ? Аа, намайг Мигмэр Сүрэн гэдэг. 1988 онд Дорногой аймгийн Ангаахны дунд сургуулийн их хэрэгч баг эмчээр бол төгссөн. Ингээд 26 дахь жилдээ ажиллаж байна. За, та одоо энэ Чандган багт ер нь бас хэдэн жил ажиллаж байна вэ те? Энд бол 24 жил ажиллаж байна. Оо, бүр 24 жилийн дээр ажиллаж байгаа юм шүү дээ. Тэр энэ 5 дугаар баг маань, Мөрөн сумын 5 дугаар баг маань бас хичнээн хүн амтай байна. А хажууд бас энэ Чандган гэдэг уурхаа байд юм биш үү? Чанганы уурхаа тий. А манай баг бол 84 хүрэхтэй, 190 хүн амтай. А 0-оос 5 насны 30 гаруй хүүхэдтэй. Ингэж бол үйл ажиллагаа явуулдаг. А тэгээ манай багийн онцлог нь бол чанганы нүүрсний уурхайг түшгэлдэг учраас уурхаачд эрүүл мэндийг бол давхар хариуцж ажилладаг. Энүүгээрээ бас бусад агаас л онцлогтой байдаг юм аа. Тэгэхээр одоо энэ 5 дугаар багийн матчд болон за уурхан ажилчдын бас эрүүл мэндийн байдал юу ерхэд ямархуу байдаг вэ? Энэ цаг уур болон усны бас үндний усны шалтгаалаад бас өвчлөл бас янз бүр байдаг шүү дээ сумдад. А танаа яг 5 дугаар багт ерөөхдөө ямар хөө өвчлөлтэй охилдгийм болоо? Манай хоол нүүрсний ил уурхаа гэдгээр амьсгалын замын өвчин маш бол илбэг тохиолддгийн. А тэгээд энэ нөгөө засмал зам ойрхон болохоор авар хослын дуудлага бол маш их ирдгийм аа. А тэгээд манайх энэ 5 дугаар багийн иргэдийн эрүүл мэндийг бол өөрсдийн нөөц болцоог ашиглан эрүүл мэндийг сайжруулдаг. А эмээр бос нөхөн сэргээх уламж дэмжлэгээр эмчлэгийг гэж бол ингээд цагаан л нэрштэй лин нэрштэй өдрийн сувлыг бол манайх бол байгуулж ажилласан. Ингээд бол өнөө жил 5 дахь жилдээ бол ажиллаж байна. А энэ сувлийн маань гол зорилго нь бол 5 дугаар багийн иргэдийн эрүүл мэндийг сайжруулах, өвчлөлийг бууруулах, дархлааг дэмжих, уурхан ажилчдын өвчнөөс урьдсан сэргийлэх зорилгоор бол энэ сувлууд ажилладаг. Өдрийн сувлал.
Тэгээд энэ цагаан овоон хайрхныхаа цагаан овоо гэж нэг хайрхан байдаг л та. Тэрнийхээ цагаан гэдэг нэрийн лингийн ашааныхаа лин гэдэг нэрийг оролцуулаад цагаан лин гэдэг нэртэй сувлыг энэ одоо тус багийн одоо өндөр настан агсан Нору Самбугаагийн нэрээр бол нэрлэж өгсөн байгаа. Тэгээд бид нар сая 5 дахь жилээ сая хогоо тэмдэглээд бицэн одоо зургийн цомог хийлгэлээ. Тэгээд үгийг яруу найрагч их баяр аяг хөгжмийн цохиолж алтан гэрэлээр хийлгээ. Цагаан лингийн үүс үүдэ гэдэг бол дуу бол цохиолсон, цохиолгсон байгаа. Тэгэхээр эмчээ танай одоо эмнэлгийн орчин нөхцөл бас ямар хөө байна? Багаж хэрэгсэл тийм ээ? Хэр хүртээмжтэй байдаг вэ? Манайх бол төсөв мөн гэж байхгүй шүү дээ. Тэгээ сумын эмнэлгээсээ бол одоо тэндээсээ тийм авдаг санхүүжилтээ авдаг. Тэгээ уурхаг төвшөлдөг болохоор энэ байрыг маань уурхаан компани бол бид нарт ингээд тохируулдаг өгсөн. Хамтарч ажилладаг болохоор тэгээд дуулганд явах гэрээ эргэлтэг бол уурхаас маш өгдөг шүү дээ бид нарт. Иймэрхүү байдлаар бол хамтарч ажилладаг юм аа. За. Тэр танах бас их олон сайхан одоо хүмүүс бас ажиллаж шүү дээ. Одоо бас таныг энэ нутгийн хүмүүс хэллээ л дээ. Олон сайхан хөгтдөө бүгдээрээ дандаа одоо ангаахын чиглэлээр суралцдаг ийм сайхан охтуудтай тэгээ бас энчээ охтууд нэрэд бас тийм их сайхан одоо сувлэл таныг одоо сувлэл явуулахад одоо дэмж тусал сайхан ажиллаж байна гэдэг. Тэгэхээр одоо бас гоо сайхан ч бас байдаг гэлээ шүү дээ. Би тэгэл бас баярлал байна л та. Манайх бол том охин нь шинэ ангаахын дээд сургуулийн эмчилгээний 5 дахь курсын оюутан. Тэгээ сая ирээд бол туслалаа. Хоёр дахь нь бол нэг салаанд бол гоо сайхан ч хийдгийн давхар сурдаг ангаахт. Бага охин нь бол одоо баясгалан гээд бас ангаахын дээдийн оюутан. Манай амьд байх гэсэн. 50-ны ангаахын сургуульд ингээ урилга авчаад дадлах хийхээр явах гэж байгаа. Энэ гурав дээрээ бас мэрэгжлийн сувилагч Сумаас нөхөн сэргээх эмчилгээний пиц эмчилгээний сувилагч ажилуулсан. Бит та бол ингэж ажилласан. Тэгээд сувилалд маань 100 гаруй хүн оролцоод давхарцсан тоогоор 284 хүнд бол эмчилгээ бол хийгдсэн байгаа. Энд бол ямар эмчил ямар эмчилгээ хийлгдсэн бэ гэвэл саамны шавьшлах, саам уух, тосон шарлах хийгдгийг, наран шарлах, элсэн шарлах. Тэгээд хануур, төөнүр, бомб, тэгээд барай болохоор толгоон барай, бүхэн биений барай, сүүн барай, тосон барай, тэгээд бусад эмчилгээ. Одоо нэг хорлох тайлах, ядаргаа тайлах иймэрхүү эмчилгээнүүд бол хийгдэх юм аа. За баярлалаа. Тэгээд бас хэсэг хугацаанд сайхан багийнхаа одоо энэ багийн эмнэлэг гэхүү эмнэлэг гэж нэрлэн дээ. Тэгэхээр бас багийнхаа эмнэлгийн талаар сайхан мэдээлэл өгсөн явдал баярлалаа. Ингээд танд болон танай хамт олон бас ажлын өндөр амжилт хүсье. Ингээд Улаанбаатар хотын үсчин хотоо шилжиж ирсэн манад бас үн төлбөргүй үйлчлэлд баярлалаа. Бас нэг онцлог нь бол гэр цэцэрлэг одоо хамтарч ажилла бид тэдтэй. Тэгээ бид хэдийг ивент тэтгэж байгаа одоо энэ компани сум удирдлагын одоо дарга нартаа одоо ард түмэндээ маш их баярлсан шүү гэдгээ хэлье. За баярлалаа. За сайн байна. Баясгалан. Чулуун цэцэг. Тэгэхээр бас таныг энэ танаа 5 дугаар багийн хүмүүс хэллээ л те хотод амьдардаг юм залуу гэр бүл одоо сайхан энэ мөрөн суманд юм 5 дугаар багт ирж амьдарч байгаа гэдэг бас өөрийгөө танилцуулахгүй. Намайг Чулуун цэцэг гэдэг. 2011 онд нөхөртэйгээ хамт манай нөхөр төмөр замын цагдаад ажилладаг байсан. Аа зөв. Тийм. Тэгээд би дунд хогноо гаргаад гэртээ байж хуваараа бизнес эрхэлдэг гэсэн юм байна. Тэгээд хөдөө мал дээр орж ирээд. Тэгээд одоо 3 дахь жилийн болж байна. Тэгээ одоо малчин болсон тий. Малчин болсон. Тэгээ бас их гоё байгаа байхгүй юу? Ингээд нөхөр бол тэгээ цагдаагийн ажилтан за өөрөө болохоор бас өсч идэг байсан тий. Тэгээ тийм хүмүүс за ер нь хоёулаа сайхан мал дээр гарын ер нь яага болохгүй гэж хэд ингээд ирж гин гэдэг бол энэ бас их сайхан үлгэршээ юм л да. Тэгээ одоо хэдэн жил мал хариулж байна? Одоо 3 дахь жил. 3 дахь жил. Тий яг хичнээн малцаа болов? Яг тийм дээ гэж мэдэхгүй байна. Ямарсан тэгэл. Тий. Арай 1000 долоогүй 1000-аас намарлах. Тий. За за баг 1000 болж байгаа юм байна шүү. Тэгэхээр 3 жилийн дотор одоо хотын залуучууд маань хөдөө гарч ирээд тун утгахгүй одоо 1000 малчин болох гэж байгаа юм шиг таны өөрөө чи ярээс. Тэгэхээр ийм сайх үлгэршээ үзүүлж байгаа. Ийм залуучуудаа дахин дахин баяр хүргэхгүй байх аргагүй. Ер нь хотод бол та бас мэдээж олон жил амьдэрсэн байгаа шүү. Тий. Хотод амьдрахын амьдрах болон энэ
сум орнот тий хөдөө амьдрахын одоо ялгаа ер нь юу вэ? Би нүү багасаа угаасаа бид нар чинь би ерөөсөө төрснөөсөө юу яагаагүй. Маа хөдөө ерөөсөө мал дээр байж үзээгүй. Хаяа нэг зуны амралтаар бол гарч ирчихсэн л да. Тэгээд яг цагаан үедээ яаж хийдгүн зүгээр сонсч ирсэн л болохоос шиг гардаж хийж үзээгүй байсан хгүй. Тэгээд гарч ирээд ингээд яа ер нь тэгээд хүн хий гэвэл болдгийн бэлээ. Тэгж утсан. Хотод байхаас илүү бол яг хаа цаг наргүй ингээд юу яаж байгаа ч гэсэн тэр нь өдөр тутмын нэг амьдрал нь бол хөдөө байж байгаа нь арай илүү стресс багтай. Тэг хүүхдүүд яг хаа эрүүл хагаарт тэгээд ингээд юм дөсхий гэж бодод. Тэг ачирсан тэгээд сургууль соёлд орох хүртэл нь одоо багууд нь ахаад сая ирээд төрсөн л дээ. Тэг одоо баган 6 сартай. Тэгээд мал маллахад бол манай хүн яг малла маллаад байна. Би яг ээжигээ манай ээж чинь хатам ээжиг сайхан цагаад гэдэг юм шүү дээ. Тэг баг саг хараад юу юм яагаа даагаад. Тэг хүн юу нөр хийц ингээд үзийл гэж чадыйл гэж бодвол тэгээд мал юм юу ч юм бол сайхан юу яд юм лээ. Тэг хөдөө хотод тийм өгдөг юм байна. Тэг хотод байгаад бол нэгэн хэвэн ингээд яаж тэг залуучууд хүм болон гайхдаг байхгүй хөдөө очиод юу хийдээ хөдөө одоо тэгээ юу их үг гэл тэгдэг байхгүй. Тэгээд яг хурж ирээд харахаараа гоё юм байна штэ гэл тэгдэг. Хотод байж байгаа найзууд маань тэгээд яг тийм юм штэ гэл хүн хэлэхээр яг өдөр тутмынхаа хийж байгаа юм хүнд хэл гэхээр тэр бол зөвхөн хөдөөгийн хүмүүст бол зүгээр л өдөр тутмын хийдэг ажил нэг байхгүй. Тэгээд тоо шан ингээд сүм мөн хөөрүүлэх те цагаан дээр хийх гэр орны хоол унд хийж ингээд хүүхдээ явах чинь. Тоод бол бүгдийг хийж чаддаг болсон. Хийж чадна. Одоо гүйс ахаас бас тийм л хийж чадсан. За тэгээд гүйс ачаа. Үнээс саан за цагаан идэгээ боловсруулна, тарга бүрнэ. Тарга харуул болно. Юу л одоо анхнаасаа хотын ах уу соёлд байж хад хөдөө гарч ирэх 3 жилийн дотор бас их сайхан амжилттай ажиллаад одоо ингээд удахгүй мянгат болох чинь гэдэг бол их сайхан байна. Тэгээд танд болон танай гэр бүлд бас аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсээр ерөө. Сумд амьдрах сайхан уу? Сайхан. Туучудаа уриалаад эрүүл орчинд тэгээд стрессгүй зөв амьдарцгаая гэж уриалъя. За, гоё уриална. За, үзэгчдээ сумдаа сайхан амьдрын уриалтаа нэвтрүүлгээр бас нэгэн хүнийг одоо бас та бүхэн танилцуулъя гэж утсан юм аа. Ингээд сум орнуудтай сайхан амьдарч байгаа. Алтан сүх жаргалын алтан сүх. Алтан сүх тийм ээ. За, алтан сүх маань бас ингэсэн гинэ. Сум хөгжүүлэх сангаасаа 20 сая төгрөний зээл авсан. За, тэг өөрөө бол одоо бас их төмрөөр маш олон зүйлийг хийдэг. Хүмүүсийн захиалгаар төмөр, хашаа, хаалга, за тэгэл бусад янз бүрийн араам гэл олон зүйл хийдэг юм хүн юм байна. Тэг үүн дээрээ тулгуурлаад бас сайхан байшин төр барьчихсан. Худалдааны төв байгийн тий. Тэг одоо сайхан ажиллаж байгаа юм байна. Тэгэд ер нь энэ мөрөн сумын уугуул нүү бас тий. Уугуул бас аль энэ сургууль соёлоо төгсөөд эндээ та гэр бүлээс хагаад өтерч байгаа л. Аа. Ер нь яг ямар одоо төрлийн ажил хийдэг хүн юм бэ? Ерөөсөө л тэгэл хуваарал үзчихсэн. Тэгээ харин нэгэн 2013 онд одоо энэ жижиг дунд сум хөгжүүлэх сан гэдэг одоо энэ зээл тусламжт сум хөгжүүлэх сангаас тэр зээл тусламжт хамрагдаад тэгээ 20 сая төгрөг аваад тэгээ тэрнээсээ одоо орхидын хашааны хаалга ер нь захиалгын дагуу л хийдэг юм. Хүмүүс захиалга эрэлт хэрэгцээ байгаад захиалга яхахлаар тэрийг хийчихэд аа тэгээ босоод үедээ энэ тэрэн дээрээ тулгуурлаад устдаг ажлын байр үйлчлэгийн зориултаа тийм юм объект барьж ер нь дуусчих. Сая би бас гаднаас нь харлаа. Бас өчтөр сум дээр ажиллаж байгаа та харсан л та. За ямар ч нэг шинэ байр ашиглалтанд орох гэж байгаа юм байна да. Юуны зориулт юм бол гээд тэгээ сая ингээд ороод бас үзлээ нилээн сайхан том хүнс барааны зориултын дэлгүүр байх шиг байна. Дээрээ бас хоёр давхар тийм ээ. Тий. Хоёр давхар. Тэгээд дээрээ болохоор ер нь тэр нь эргэжил ашиглалтанд оруулах нэг 3-аас 4 хүний ажлын байр болчихно. Тэр нь нэг цайны газар араа тогтлог тийм цайны газар юм л болох зориулт. Тэр энэ сум орнуудыг хөгжүүлэх сангаас зээл аваад бас сайхан өөртөө ч хэрэгтэй зүйл одоо бүтээж байна. Аа цаашлах юм бол бас сум орнуудгийнхаа ажилгүй байгаа зарим нэг одоо хүмүүсийг ажлын байраар одоо хангах юм боломж үүдэж байгаа юм байна тий. Тэгээ энэ зээл тусламж авснаар
энэ байшин бол одоо би нэг туслах хоёр хүний хамтар л өөрийн гараар л барьж босгож байгаа юм. Үгүй ээ, хэр хугацаанд босгож байна? Одоо нодлон гослт эхлээд нодлон амар гүйцээгээл тэгэл энэ амар л жилийн хугацаанд нөгөө хажуугаар нь бас нөгөө тийшээхөө нөгөө төмрийнхөө захиалгынхаа дагуу юм аа хийгээл тэгээ зав чөлөөндөл энэ одоо өөрөө ахトゥ нар хааны хоёр хүний тусламжтай л барьад л. Чи одоо 14 зовтоошо 14 өргөшөө 8 өргөшөө 8 8 Батртал нь бол па ямар мод вэ? Палкар барай палкар барай гадуур тос ор хоёр юм таа нэг үрдсэн. Тэгээ энэ нөгөө нэг шахмал авт гэдэг үү? Тий, оспор байгаа. Тий, оспор гэдэг авт одоо сүйд үйд хүмүүс хэрэглээд байгаа. Тий, хэрэглэж байгаа. Ингээд л одоо хийчихлээ тийм ээ. Тий. Ер нь дундчаар хэдэн дөрвөр бас байна гэж. Энэ одоо 35 одоо тэгээ халаалт уу дахиад нэг дээрээ юу таа бол нэг 40 орчим сая төгрөнгө 10 сая төгрөний шаардлагагүй байгаа. Намар бол халаалтаа тавьчих юм. 40 сая төгрөөр бол энэ том байрыг бол тэгээ л шин. Нэг хүн дактер цалин мөнгө яг өөрөө юугаар л босгочих жоо штэ. Өөрөө л одоо босгочих واخхгүй. Тэгээд энэ маа нөгөө сумаас яасан тэр төсөл мөнгө бол бас их дэм болж байгаа. Тэглгүй байх. Тий. Тий. Тэгээд манайс яг өөрөсхийн хөрөнгөн дээр тулгуурлуул ерөөсө хаачгүй л тэгээш нэг хоёрын хооронд л сумынхаа үзмж юунд ч гэсэн нэг таарсан нэг тааруу хэр тааруул нэг жоох юм босхон тэгээд энэндээ тэр байгаа боломж нөхслөө тулгуурлаа л тэгээд нэг төмөр хийцгээд төсөл бичээ тэгээд тэрнийгээ дагуу захиалгаар ягаад тэгэл үлдснээр нь энэ тэрэн дээрээ тулгуурлаа л ийм объект л барьсан. Та ногоо тарих уу? Ногоо тал байгаа юу? Би одоо өөрөө бол ногоо тарихгүй. Манай хүн бол идэх хүнснийхээ ногоог бол тарьчдаг. Мал. Мал бол одоо мал ч одоо яг нэг өөрийн нэг 5-10 л нэг идэх өөрийн гэсэн мал. Би тэгэл хаваад цад нараа хүчнэ. Тий, манай нэр хүчин дээр л. Өөрсдөө бол одоо ингээм ямарцаа сайхан бүтээн байгуулалт хийчлээ бас тэгээд сайхан болох бах тийм ээ. Ер нь сум орн утга залуучууд ер нь ажиллах нөхцөл болцсон ер хэр хангах. Ер нь бол юу штэ. Одоо хотоос ингээд залуучууд бас за байли сум орн утгад ирээд ажиллая гэдэг ингээд зориод ирж байгаа хүмүүс ер нь сум орн утгыг хэр хүлээж авах вэ? Их тааламжтай. Одоо мэдээлэл технологи тэр шилэнгээ бүл интернет орчин одоо албан харилцаа зам тээвэр бүхэл юм нэнтэй байж байна. Хотыг бодвол одоо тэр дүгжрэл мүжрэл гэж янз бүрийн стресст орж ухаар энэ орн нутгата сайхан амьдрах боломж бол байгаа л гэж харж байна. А миний хувьд бол одоо энэ амьны одоо энэ талбайгаа яваандаа бол 2-3 жилийн дараа бол ингээд хэсэгчлээд ингээд мод бот тарина гэсэн их одоо бүхэл юм одоо зохион байгуулалт дотроо бол палан зураг бол зурцл байж байгаа. Тэгээ нэг хүүхдийнхээ тоглоомын талбай ч юм уу тэгэл энэ газар ашиглал ер нь тэр одоо зурагтаар бид ч харж л байдгийг их сайхан сайхан улсууд гарч идэ ажилтаа мартаа тэрний нэс харахад бол ер нь үлгэр шахахт бол тийм нөхцөл бол өдөөч гсэн сайхан амьдрах бол уран боломжтой л гэж бодож байгаа. За би цай хэрлэн сум дээр л явж чад нэг айлэр орсон юм. Тэр айл бол ингээд тийм ундаг тансаг одоо тийм актер үнтэй тийм ор таш барайг. Сайхан одоо жирийн сайхан хоёр дахвар байшинтай. Тэгсээр нэ хашааны зогчл бол бүр мундаг. Тийм. Таавар гадралж ин ер нь очиж гисэн үү? Нэг хэрэг хилэн зам нэг гэж байна уу? Тулг үстэн төв байна уу? Тэр айдл ер нь зүгээр яг ингээд хашааны айл واخгүй. Хашил нь ороод ирэнгүүт л ерөөсөө 0 ингээд шууд зүлэг тэгэл ингээд цементэн зам өөрөө нэг тим нэг тий гар байшин бэрдэг хүн байлээ шүү дээ. Одоо баруунд ч гэсэн ерөөсөө нэг өөрийн гараар хийсэн бүтээсэн юм тэрнээсээ кап авдаг. Йоо усан хөргөлөөр хашаанд усан хөргөлөөр. Одоо тэр бүгд боломж байна. Бүр ара ийм зүгээр задгаа 0 хэрнээ айгуугой боловсон дотроо дүүш мүү шүү дээ. Тэгэл ингээд сарвч марвчтай. Тэгээд зүлэг ногоо мод тарьц. Өө тэр бол ерөөсөө үн тансаг байна. Гэхдээ тансаг гэдэг нь арай энгийн утгаар айгу энгийн амьдэрж байгаа юм нэ. Орчлон бүтүүлсэн. Тийм. Тэгж амьдэрж байгаа үстэ гоё шүү дээ. Одоо тий яг тиймэрхүү л нөхцөл одоо зав зайл байвал манайс баг багаар л нэмээд тогтвол хэдэн жилийн дараа тийм бол ер нь боломжтой.
Сумын амьдрал сайхан.